чиглэлийн 126.7 км авто замын ажил 50% гүйцэтгэлтэй байна. Замыг 10 дугаар сард багтааж ашиглалтад оруулахар төлөвлөсөн энэ зам ашиглалтад орсноор Баруун Бүсийн аймагт Улаанбаатар хоттой хатуу хүчилтэй автосамаар шууд холбогдох боломжтой болно. Замын ажилд 400 гаруй хүн 150 гаруй техник хэрэгсэлтэйгээр ажиллаж байна. 2019 оны 5 дугаар сараас Байдрийн гүүр Алтай чиглэлийн 126.7 км замын ажил эхэлсэн байна. Өнөөдрийн байдлаар 30 км автозамыг барьж гүйцэтгэн улсын онцгой комисс хүлээлгэн өгчээ. Энэ зам нь 2 игнэ буюу 7 м өргөнтэй манай улсын замын стандартаар 3 дугаар зэрэглэлд ордог юм байна. Энэ ондон багтаан замыг ашиглалтанд оруулахар ажиллаж байна. Бид нь 50 км замын одоо үлдэгдэл ажил байгаа. Дээрээс нь уцайлуулах хэмэл байгууламжийн ажил 134 цагийн ажил гэдэг маань нэлээд асарх ажил, асар том ажил та. Ажлууд ерөөхдөө жигдрээд явж байна. Үйлдвэрүүд хэв ажиллагаанд орсон. Талбай ажлууд бас технологи ажлууд бүгд хэвээ явагдаж байна. Бид нодин үдийд эхлээд амжилттай сайх хэрэгжүүлээ явж байна. Одоо нэг 60% та байна. Тэгэхээр хөрөнгө мөнгөн дээр гацчихгүй бол ямар ч байсан бид энэ 10 сарда ашиглалтанд өгөхөөр ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газар 2016 оноос 2020 оны ажлын төлөвлөгөөнд 21 аймгийг нийслэл хоттой хатуу хүчилтэй автозамаар холбохоор туссан. Өнөөдрийн байдлаар Завхан аймаг Алтай чиглэлийн автозамын ажил үлдсэн байна. Байдрийн гүүр Говалтай чиглэлийн автозамыг концессийн гэрээгээр Max Road компани гүйцэтгэж байна. Замын нийт өртөг нь 79 сая амрикийн доллар байхаар төлөвлөсөн. Замыг улсын онцгой комисс хүлээж авсны дараагаар улсаас замын өртгийг нөхөж олох юм байна. Цаашдаа бол Монгол улсад хийгдэж байгаа энэ замын бүтээн байгуулалтын ажил дээр үндэсний энэ томоохон компаниуд ажиллаж явах нь бол бас Монгол улсад их ашиг тустай. Яагаад вэ гэхээр зэрэг бид нар одоо хийгдэж байгаа энэ олон улсын төсөл хөтөлбөрүүдээс харахад бол бас дандаа гадны компаниуд авдаг. Олон улсад хийсэн ажлын туршлагатай байх хэвээр, санхүүгийн эргэлтийн нөөц өндөр их байх хэвээр. Дээр нь бол техник, технологийн хүчин чадал өндөр байх хэвээр гэдэг ийм шаардлагууд тавьдаг. Тэгээ энд нь бол манай үндэсний компаниуд хангаж чадахгүй байгаа учраас одоо дархны зам гэдэг юм уу, урдны зам гэдэг юм уу, налайхын зам гэдэг юм уу, энэ томоохон бүтээн байгуулалтын замуудтай дандаа гадны компаниуд шалгардаг. Манайхан туслан гүйцэтгчээр ордыг. Тэгээ энэ одоо бол Max Road компани бол цаашдаа бол олон улсын төсөл хөтөлбөрт оролцох юм болцоогоор хангаж байна гэж өнөөдөр бас одоо үндэсний үйлөвлөгчд маань хэлж байна. Төр хувийн хөшлийн түншлэлийн өрөөнд хийгдэж байгаа ажил маань болохоор улсаас ямар нэгэн хөрөнгө оруулалт шаардахгүйгээр дараа төлөв хөлтөгөр гүйцэтгэж байгаа ажил гэсэн үг. Энэ компани тухайд бол нийтдээ 79 сая долларын хөрөнгө оруулалтыг хийгээд энэ замыг 2 жилийн хугацаанд барихаар төлөвлөж байгаа. Энэ бол улсад бол ямар нэгэн ачаал өгөхгүй 21 оноос эхлүүлээд батлагдсан хуурийн дагуу улсаас төсөв аваад санхүүжилтэд зугуулж аваад ингээд дуусгаар төлөвлөж байгаа. Баян өнгөр Говалтай чиглэлийн автозамаар жилдээ давхардсан тоогоор хагас сая орчим тээврийн хэрэгсэл зорчдөг юм байна. Иргэд Бартаатай хад чулуу ихтэй Шорон замаар зорчихдоо 5-6 цаг зарцуулдаг байжээ. Энэхүү автозам ашиглалтанд орсноор иргэд ая тухтай аюулгүй төргийн шуурхай зорчих боломж бүрдэх юм. Мөн орон нутгийг зорих жуулчдын тоо нэмэгдэж эдийн засагт томоохон дэмжлэг үзүүлнэ гэж албаныхан мэдээлж байна.